Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Хууль зүйн байнгаар зарим хууль улсын хурлын бос шийдвэрийн төсөл буцаах тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулан 2020 оны 10 дугаар сарын 1-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. 2020 оны 10 дугаар сарын 1-ний байдлаар Монгол улсын их хурл өргөн мэдүүлсэн хэлэлцүүлийн шатанд байгаа хууль улсын хурлын бос шийдвэрийн нийт 90 төсөл байна. Дээр дурдсан төслүүдийн талаарх байнгын хорооны хороодын саналыг болон дараах хуульцсан бодис шаардлагын үндсэл нийт 32 төслийг хууль санаачтанд буцаах тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан болно. За үүнд нэгдүгээрт нь Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хууль заасны дагуу улсын хурл өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын бос шийдвэрийн төслийг хэлэлцсэн батлах бүхэл үе шатанд улсын хурлын гишүүд хууль санаачлагчдаас төслийн талаар асуулт асуух эрхтэй байдаг бөгөөд улсын хурлын 8 дахь удаагийн сонгуулийн дүнд төсөл санаачлах зарим гишүүний бүрэн эрхийн хугацаа дууссан хуулийн шаардлагыг биелүүлэх боломжгүй нөхцөл байдал үүссэн гэж үзсэн 17 төсөл. 2. Тухайн төсөл нь улсын болон орон нутгийн төсөв түүнчлэн санхүү хөрөнгө оруулалт бизнесийн орчин шууд ба шууд бус байдлаар нөлөөлж болзошгүй тул шинээр байгуулагдсан засгийн газрын саналыг авах түүнчлэн Монгол улсын хууль тогтоомжийг 2020-24 онд боловсруулсан болох үндсэн чиглэл тусгуулах нь зүйтэй гэж үзсэн 15 төслийг хууль санаачлалд буцаах санал гаргалаа. Түүнчлэн хуулийн төслийг дангаараа санаачилсан улсын хурлын гишүүний бүрэн эрхийн хугацаа дууссан. Хуулийн төслийг хамтран санаачилсан хэдийч төсөл санаачилсан улсын хурлын гишүүдийн олонхын бүрэн эрхийн хугацаа дууссан. Хуулийн төсөл санаачилсаас дахин санал авах шаардлагатай гэж холбогдох байнгаараа үзсэн бол гэсэн зарчмуудыг баримталж хассан болно. Тогтоолын төслийг хэлэлцэх явцад улсын хурлын гишүүн Алтан Хуйг Монгол улсын хурлын 8 дахь удаагийн ээлж сонгуулийн дүнд байгуулагдсан улсын хурлаас өмнөх хугацаанд өргөн мэдүүлсэн болон хэлэлцсэн шийдвэрлэгдээгаа бүх хууль улсын хурлын бос шийдвэрийн төслүүдийг хууль санаачлалд буцаах нь зүйтэй гэж гэсэн саналыг хэлсэн болно. Зарим хууль улсын хурлын шийдвэрийн төсөл буцаах тухай улсын хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж батлуулах нь зүйтэй гэж үзсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ зарим хууль улсын хурлын бос шийдвэрийн төсөл буцаах тухай Улсын хурлын тогтоолын төслийн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхэн хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.